Мөнгө нэг. За бид нар жоохон ойлгох энэ бичлэгийг өмнөх нэг бичлэг зүүн тэр хийж байна. Одоо сошиалыг энэ сошиал гэж байгаа. Энэ сошиал энэ дээр дарж байгаад та нарыг би үе. Invite you to play. Play my world гэж байна. Ингээд одоо тэрийг өөрчлөөд өөрийнхөө dress room руу энийг бас нэг юм өөрчилж байна. Тийм их гард юм уу? Ok гээд ингээд өөрийнхөө би 18 цагаар 318 гэдэг нэг би дуусахгүй. 38 сар. Тэгэхээр 12 тэгэл ингэж хэлсэн. Тэтгэврийн зээл чинь хамгийн их бага хүүтэй үстэй. Мэд. Би Цалингийн зээлнээс бага болвол бараг тэтгэврийн зээл. Одоо энэ бол класс гэж байна. Энэ дээр Одоо энэ юу унааг хүн get more skins. Та нар өөрсдөө Тэр юм байна. Гялтаас нь банк гэнэ. Дээжээр тодорхой явсан шүү дээ. Эндээс ингээд Чи тагнаас. Оо би уус амарч 5 өдөр авчирна. Тэр нөгөө тэр асар юм хийвэл их гоё. Панаас Нөгөө өгсөн асрандаа юм хийчих. Одоо ингэж болдог. Body гэж байгаад Тэр нөгөө баган дарагт нөгөө аажингийн чинь ах нар хар гэж байгаад бариулахгүй байх юм. Face base Асраа бариад тоолоо хийгээ тэр дотор чинь асарчаар нь өстө чөлөөт юм. Base Тэр нөгөө толгой. Аа мөн. Толгой л гэсэн үг л дээ. Тэгээ нөгөө ганц зөрөг чинь аажингийн ах нар очихгүй юу. Тэр назмаа гэсэн ганц зөрөг гэсэн хүмүүс юм ч. Skin юм. Ооч ганц зөрөгч нь баган цадар өөртөө. Тийм. Миний ганц найз. Энийг YouTube. Тэгээ та нар өөрсдөө ингээд өөрийнхөө юмыг суперээ заяа. Миний үг дагалгүй, тийм ээ. Би чи цуг шүү дээ. Hip skin. Ингэж харж болно. Хамар авахгүй шүү дээ. Жижиг. Хамар гэж байна уу? Аа. Тэр гэж билээ. Хамар байна уу? Өнөөдөр Энэ арьс л юм шиг байна дээ. Юугаар хөрсөө хийж байгаа юм? Найз найз. Энэ өөрийнх нь үг. Манай авгаач нь бас. Ой миний бодон Гэж байгаа юм надад найз юм. Энэ чи хүн чи удам гайгүй. Common. Яг чи найз гэж дэлгээсэн байна гэнэ. Домбо. Урилга өгч байгаа юм шиг байлаа. Бүр ванга шиг болж байгаа юм шиг манай гэж. Аа. Ванга шиг болж байгаа юм шиг мэддэг. Хэний тэгэж байсан чинь А би сая ойлгоо. Хайрцагны. Миний охин хой. Миний охин. Хэн хэн чинь нэмэр хэн хэн мөнгө толгойн Юм хадсан. Одоо харин тариа мараа Үсийн баян. Yeah. Надад үс нүүн. Содоо содоо. Нар хэцүү юм шүү. Хоёр удаа айл хаудаа хийж юм чи тэр хоолой хийж юм шүү. Ийм байх боломжгүй шүү дээ, guys. Тэгээд та нар өөрсдөө мэдээд нөөн гээд халзан болж болж байна. Орондоо хэсэг. Үгүй тэгвэл чи урд чинь халуудаад байна гээл яаж илээ тэр юу орныхоо Есүс гэж орж байгаа. Есүс гэхэр чи нүд гэсэн үг л дээ, guys. Өө хөрдөг. Нүд. Гурван нүдтэй болохоор. Өвөө хайч, өвөө юунд явчих вэ? Яач чи утасаа гэж тэр намайг өвөө гэж утас болохгүй байна гэж хинэ. Худлаа чи чаддаггүй юм. 28 айлтай. Үл чүү. Нэгээ сайхан хөвгтөс, нэг нь хэн хөвгтөс. Одоо нэг 25. Наас чи тэр 25 чи ингээд. Энэ юм юм? Ам юм. Түвшингийн бэ. Очиж Ам юм. Над айлын таван мөнгө. Энэ бэр явахгүй яси. Туяа минь над юм аав. За тэр юм хораа минь. За. Йоо ёо ёо. А энэ яг биш. Ингээ юмнуудад сольдог. Одоо basil hairs. Basil hairs гэх юм уу? Би талаа нуц барьж хэвтэхээр бас хэвтэж байгаа босч ирэхээр толгой. Манас гэж толгой ирсэн. Тэгсэн чинь нүүр гэр хазайгаа за нэг газар нэг баяраа баяраа. Сахлаад үе. Сахлаад үе. Айрмс гэж одоо юу вэ? Одоо миний хөвөө Юу? Айрмс гэж одоо анх Тийм юу? Тэр чи аймар тийм билий. Одоо та нар одоо би одоо эдрийн заагаад үзье. Одоо buy mini mine coins гэсэн чинь одоо эдгээр нь штэ аймар үнэтэй. Нэг 3 доллар 7000 доллар гэж байгаа. Тэгсэн чинь наа чинь бузар үнэтэй болгож илээ. Одоо би та нарт харуулъя. Би ингээд чат битгээр асуусан байхгүй юу? Асуусан чинь Цаа чинь зөндөө асуусан чинь аймар үнэтэй юм байна. Аймар үнэтэй юм байна. Та нарт харуулъя зээ. Аймар үнэтэй билий. Одоо энэ 320 доллар. Long long. За би энийг захиадах. Миний 7289 мянга. Ингээд 20 960 60 бонус нь. Тэгээ энэ чинь 880. Аймар үнэтэй. Одоо манай diamond гэхэд л юу вэ шүү дээ. Ар бараг л 1000 diamond 50 мянга шүү дээ. Тэгсэн чинь энэнийх юу 320 гэсэн чинь 289. Тэгэл 8000-ыг авах юм бол 7 сая. Бонус нь 800. Энэ бол аймар хэцүү. Одоо нэг юаныг 41 гэсэн үг. Одоо эдрийг ингээд өвжчихээр одоо 7000 би та нарт өвжиж үзүүлье л да. 41-ийг өвжих нь 7 хэдсэн бэ? 7048. Тэгэхээр 288 мянгаар 960 бараг л 289 мянга. Ингэж гарч байгаа. Ийм л төлбөр гарна байсан. Тэгээд одоо та нар бараг мини coin худалдаад аваад тэр байхгүй. Наад чиг энэ Aptoide энийг татаад бараг эндээс би mod суулгадаг заримдаа. Шүү. За за. Би энийг би зүгээр та нарт харуулсан шүү. Одоо жинхэнэ өөрийнх нь би. Жинхэнэ өөрийнх нь би. За та нар жоохон за За би зөндөө. Аймар хэл. Энэ хоёр тунгаа хэрэг залуулнаа. Энэ нэр ямар шулж нарийн капа юм өмсөд би нинжа ш.. Хоёр төмөр гар яагаад хүүтийн өмсөөд тэгээд доороо нэг робот гоё. За баярлалаа. Орохоор байл. Та зүгээр нэг хэдэн заагаад өгнө. А тий. Та нар энийг бичээ оръё. Одоо та нар энэ дээр бол ингээ PC normal, free, easy, normal битгий hard дээр энэ hardcore гэж байгаа ганц энийг босгох юм бол энэ дээр нь зүгээр ингэж бичлээ. Creative world нээж байгаад одоо та нар ингээд survival байгаа шүү дээ. Ийм болчих. Одоо creative болгож болох, survival creative болгож. Одоо adventure дээр юу гэдэг вэ гэвэл Lost World гэж байна. Энэ бол юу ч байхгүй. Start map дээр эхэлж болдог. Bonus chest show coordinate гэсэн үг. Одоо миний саяын юун дээр харагдсан тэр show coordinate. Show daily. Одоо энэ зүгээр Unity. Одоо энэ дээр draw clinic ингэж болдог шүү. Тэгээ try guys. Нэр Savage гэ. Одоо миний эксэр бол нэг hardcore come back guys. Тэрийг адж байгаа болно. Миний өмнө. Энэ үүрэн дээр нэг халтар. Наад чихэртэй гараар өргөдөг. Өдөр би хэд арчих. Бидний бол одоо үндэсний хөх болон чөлөөт Од Аз бидний бол одоо Монгол төлөөт 120 км Шууд setting руу орж байгаад жоо унших бах танах. Минийх бол уншина. Уншиж байна. Энэ ямар аймар гар вэ? Та нар энэ гарыг харж гин үү? Би ийм л гар. Далайн дээр чим чинь жоохон үзэх хэрэгтэй. За та нар multiplayer гэж байгаа. Энэ control дээр бол энэ бол зүгээр юу? Юмнууд ингээд өөрчилж болж байна. Заагаад ингээ өөрчилж болж байна. Control гэж байна. Энэ бол юу? Модоос болдог. Энэ дээр бол ямар юм бэ? Ийм болгож болно, ийм болгож болно, ийм болгож болно. Энэ арай хэцүү. Энэ яг арай гайгүй. Гэхдээ хурдан гүйж чаддаг. Энэ бол надад энэ coach гэж байгаа control mod мод руу ороод тань нэгээ сольчихноо. Энэ куц айлын урьдчилсан оюун Наранбаатар улсын засвар дээр дөрөв даваад. Аа, энийг ингэж сольж болдог юм биш үү, guys. Одоо а тод бол энэ аймар үлэг ус. Үлэг байна guys. Даан шүү. Одоо энэ одоо юу юм бэ? Only Wi-Fi mobile data. Wi-Fi онл гэж байгаа шиг. Одоо ийм л юм баг дөө. Видео дээр орох юм бол одоо ийм байж болно. First person. Одоо би та нарт доошлуулад одоо pocket нь яадаг вэ гэвэл ийм болчих. За энэ classic дарах юм бол энэ сая юм. Юусгүй болчдөг аа гэсэн. Ойлгоод байна уу танд? Ойлгож байгаа бол лайк. Лайк дарахгүй бол би шин санаа ярий хөрөгчийн дотор чинь эвгүй юм байх бол. Guys. Видео гэж ороод тэгээд бүр доошлуулж байгаад бараг доошлуулж байгаад UI Portile Classic сая миний яасан шиг тийм юм байна. Одоо энэ first person яадаг вэ гэвэл одоо энэ урд талаас шууд хар өөрийгөө юу гэхдээ эвгүй. Тарины хувьд бол ер нь дайчин эвгүй байгаа. Тухайн аятгүй За. Энэ манай найз Алука. Алука байна. Энэ урдаас харна. Гурав дахь нь, хоёр дахь нь хойноос хар. Third person front. Third person back гэхээр ингээ хойноос ингээ харна гэсэн үг. Өөрийгөө хойноос. Би хойно нэг мөрц байгаа. Энэ юу гэдгийг мэдэхгүй. Эцгүй тэн дээр нэг юм байсан болохоор нь би тэрийг авуулж ганц юм байх. Аудио руу орж байгаа. Одоо энэ дээрхэн дууг төгтсөн. Би нэг бас багсан. Musical block. Одоо блок нь дуу гэх юм уу? Open play. Brandy mods. Mobs. Жоо багсаач. Host mobs. Бас нэг жоох блок. Нэг Android out. Бас нэг жоохон багасгач. Sound. Sound-ыг тулгая шүү. Music-ийг бараг. Маранд над music хэрэг болохгүй дээ. Аккаунт гээд энэ дээр нэрээс соличих. Одоо миний юунууд байдаг бол back them гам надред ийм юмнууд байдаг. Энэ дээр нэг we more back гэж агаад эдгээр нарай үнэтэй. Нарлнаа. Би бомб блок тавьлаа гэж бодсон. За. Хайсан чинь олон янзын Энэ бол энэ дээр мэдэхгүй. Тэгээ систем дээр ийм байдаг. Энэ дээр тэгээд board on savage off гээд за би та нарт нэг хэдэн юм танилцуулъя. Та нар энэ пирамид яадаг вэ асуух байх гэж бодоод би энэ пирамид яадаг вэ гэвэл одоо чиний хүчийг нэм. Одоо энэ дээр чинь энэ минь одоо speed haste нь яадаг вэ? Mining гэж хурдан. Strength чинь жоохон хүчийг чинь жоохон нэм. Jump чинь би jump-ыг харуулъя за юу. Ингэж а жирийн үсрэлт чинь би та нарт харуулъя л та. Одоо жирийн үсрэлт чинь энийг давдаггүй шүү дээ энэ модыг. Энэ бол зүгээр шууд давна. Шүт guys. Нэрс хоног харуулъя. Day play 210. Жирийн үед бол давахгүй бараг. Ингээд үсрэж давахгүй guys. Одоо амь нэмнэ гэдэг нь бол би одоо damage авах за юу. Одоо миний hunger гүйцэн байгаа. Би одоо damage авч байгаа болсон. Дөрсгөж жагаад шороогоор нэг юм барьсан. Үдэ гэх юм уу. Үй. Үй. А энэ ч биш юм шиг харагдаж байна да. Зүгээр биш харагдаж байна. Энэ чинь зүгээр миний энэ миний ах байна. Yeah. Тэр миний дүү гэх биш шүү дээ. Үсэрдэг талбай гэх юм уу. Одоо ингэж үсрээд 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 үсрээд. Юу ямар юм бэ? Энэ дээр хүрэхгүй бол унаад байгаа. Одоо нөгчийг хар, одоо би та нарт юу нээх болсон газ. Одоо би та нарт харуулъя. Let's go. The stream potion гараад ирлээ. Шууд нөхөн. Энэ юу Recursion шууд нөхөж байгаа. Тэр миний сая тал байсан бол одоо speed нь бүр энэс хурдан гүйнэ. Jump нь илүү өснө. Энэ хамгаалтын юм шиг үлээ энэ хамгийн доод талын Ray энэ хамгаалтын тэмдэгтэй нь. Тэгэл speed нь хурд өгнө. Тэгээд л тэгээд би potion-уудыг тайлбарлая. Зарим нь тайлбарлая гэж бодож байна. Над ямар ч armor. За, бүх юмнаас холдоод эдрийг унштлан дуустал та нар ингээ юмнууд маань дуусчлаа. Одоо potion-гийн янзууд нь гэх юм уу. Одоо энэ яадаг вэ гэвэл болно XP гэсэн. XP ингэж хаяхад л XP байгаа зү. XP guys. Одоо би эндээс тайлбарлах юм бол энэ мод байна. Та нар л эдгээр мэдэх байх. Одоо эдгээр ямар ялгаатай юм би та нарт тайлбарлаад өгье. Одоо энэ хоёр штэ зүгээр кварц агаад энэ бас нэг өөр кварц. Энэ brick нь аймар гоё байсан. Энэ нь одоо нөгөө баг нь хийхэд миний нөгөө юу штэ тэрний баг нь банкны баган тэр ихэд аймар гоё байсан штэ. Энэ бол яад би энийг ашиглаж байгаагүй. Бараг ашиглаж байгаагүй. Яаж байгаа ашиглаж байгаагүй мэдэхгүй. Энэ аймар гоё. Smooth. Энээс хамгийн гоё. Би энэ надад гоё, би энийг ашиглаж байгаагүй. Энэ ч надад гоё таалагдсан. Энэ гурав таалагдсан. Гэхдээ энэ яг нэг барилгын материал. Энэ л надад таалагдсан. Smooth. Аймар гоё. Guys, заяа. Та нар тэгээл өөрөө барилгаа барих нь бариад энэ copper чи ямар олон зан олон энэ бол конкур аймар гоё конкур байна. Powder конкур байна. За, эдрэг та нар одоо энэ төр ингээд зүгээр ингээд armor гэж явж байгаа. Энэ change зүгээр авдраанаас болдог. Нээдрээ бид тэр чи юу гэдэг тамийн алганаас тамаас болдог. Төмөр мөмрийг бол олчихно. Хамгийн суугийн armor чи юу үсттэй gold. Үгүй арьсан armor тэгээ gold. Тэгээ одоо энэ харалтаа та нарт харуулъя. Одоо ингээд 3 armor 2 armor-ын юутай байгаа зү. Энэ бүр шууд complete crash. Иймтэй битэг. Одоо зэвсэгнүүд бол зүгээр ийм 8 7 attack ийм мис бөөмө нүтэм тийм ээ. Одоо та нар юмнууд заримдаа хүүтгэдэг энэ нэг юм. Би тэрний дүр. Болохоо. Тэгээд би одоо potion-үүдээ тайлбарлацгаая. Water Plant гэж байгаа guys. Mushroom Plant. Одоо энэ дээр нь бүх тайлбарлалт байдیں۔ Water эдэр нь none. No effect. No effect. Эдэр нь effect өгдөггүй. Хачин юм. Энэ ч эффектгүй одоо чиггүй no effect гэж шин. Тэгэл. Энэ одоо юу одоо night vision яадаг вэ гэвэл энэ одоо биш шүн болгож үзлээ л та. Илүү сайн харна гэсэн night vision. Тийм ба. Аймар харж байгаа. Night vision бол одоо бидний хэлдгээр бол харааг сайжруулна. Хараа. Тэгээ бид нар 365 дахь хоногтоо аймар том Тийм ээ. 365 хоног гэдэг чинь манайхаар бол нэг жил. Одоо энэ яадаг вэ? Муухай эцэг мэт мэт алаж мөхгүй. Алаж. Энэ яадаг бол үл үл үзэгдэг юу? Наралт одоо энэ энэ дээр юу ч байхгүй. За би танаас дахиад юм харъя. Таруулнаа. Шууд одоо эндээс видеогоо гаргаж аваад third person болоод тэр back болохоор тэгээ энэ юунууд нь харагддаг. За энэ юунууд нь харагдаад байдаг. Тэр нь жоохон сул талтай гэх юм уу. Тэгээ нөгөө энэ энерги ингээ ялгараад байгаа болохоор хүмүүс амар холчдог. Тэр нь ялгарахгүй бол тэрийг засаад өгөөрэй ууж юм. Болохгүй аймар гоё шүү дээ. Jump boost fire юу тайлбарлаад өгье. Энэ яадаг вэ гэвэл өндөр үсэрнэ. Илүү өндөр үсэрнэ. Манайх тэр юунууд дээр бас юу байсан шүү. Одоо энэ яах вэ гэвэл би нэг лава тавьчих л та. Өөрөө юу болж байгаа лава лава лава. Одоо та survival болвол энэ чинь байж байгаад та лаванд чөлөөтэй чөлөөтэй явна шүү дээ. Чөлөөтэй явна шүү дээ. Чөлөөтэй явна. Юм гоё юм. Шунтацгаая. Аймар гоё. Гэтэ ингэж одоо та нар аймар гоё. Энийг бас олох амаргүй. Авдар мавдар ухчаад л олно. Аймар хэцүү. Survival дээр бараг олдохгүй. Бараг л идэх байх лүү. За би нэг хэдийг тайлбарлаад өгчлөө. Би өөрийгөө тийм ухаантай гэж бодохгүй. Speed гэхээр хурдан л гэсэн үг шүү. Одоо энэ 1:30 секунд жаз энэ тэр дээр одоо эдгээр яадаг вэ одоо ингээд speed нь илүү хурдан survival юу survival. Өөр хурдан. Нүүмийг минь л зовоох гэж шүү. Shovel гэдэг нь бол одоо би танд хэлбэл одоо мансуурал гэх юм уу? Мансуурал гэх юм уу? Бүр ингээ мансуурчдаг. Сүү мансуурчдаг. Энийг арилгахын тулд та нарт бол сүү хэрэгтэй. Сүү зүгээр сүү. Milk. Milk уугаал зүгээр болно шүү дээ энэ чинь бол. Milk уугаал тэгэл зөвхөрчдөг. Тэгээд энэ юу энэ эффект нь алга болчдөг. Milk уухгүй бол зарим эффектүүд чинь бас л хамт алга болчихно. Water bring удаан шумбах юм бах та. Тэгэхээр юм шүү дээ. Ус ийгээ тавьчих. А тий та нар энэ усыг лаватай нийлүүлэх юм бол чулуу болдог л доо. Ичүү. Хөлдөж байгаа юм. Энэ бол шууд хөлдөнө идчихээд юм уу? Арай шууд хөлдөж шít. Тэднээ манайх чинь өвөл. Хөлдөлгүй яах вэ манайхан? Энэ пүүшнээр задаад шидчих. 1 минут усан дотор бол агаар алдахгүй юм шүү дээ. Тэгэл уучих тань. Аймар гоё. Олох хэцүү. Та нар бол би бараг олж байгаа би бараг. Гэхдээ би нэг хэдэн пүүш олж ирсэн. Тэрийгээ тогтмол. Infinity Health нь бол одоо та нар өөрөө damage-лэх. За би нэг хоёр юм нэгэн зэрэг тайлбарлачихъя. Ийм хоёр юм байгаа Infinity damage гэж. Damage survival time үзүүлчихье. Сайхан гайгаар ирлээ. Ингэж damage-лэнэ. Одоо энийг шидэх юм бол амь чинь үхнэ. Байж байгаа. Тэгэл болоо шүү. Юу нэг нь яа. Ингэдэг л мэтэ өгдөг л дөө. Манай тэгээ надаас одоо би шөнө та нарын зүгүүд чин орох болно. За хурдан poison гэдэг нь бол сонирхолтой. Бидний хэлдгээр бол хордуулах. Өөрийгөө хордуулах. Энийг бол сүүгээр харгална. Хагас үсэн дээр чинь өөр. Хагас үсэн дээр очиндөө. Энэ бол voice 2 гэж юм. Бараг хоёртой үлдэж байна чинь хоёр зэрэгтэй. Тэгээд энэ пуйш авцсан бол юм авцсан restriction гэж одоо юу юм? Үзээгүй шүү. Аягаа угаачих юм шүү чи. Энэ аягаа угаачих. Энэ аягаа Нэрээ яадын тэр муу цан. Аягаа чихгүй байгаа хүн тоолохгүй. Миний аяга уухгүй шүү. Тав даалгавар наа зүгээр алзаагаа бас. Тэр харахад бол аймар харагдаж. Аймар харагдаж. Энэ яадаг вэ гэвэл амь нөхөн удаан удаанаар тийм байгаас 20 секунд аймар нөхөн. Одоо strange нэг гэхээр та нар ойлгохгүй байж магадгүй хоёр гэж. Одоо би одоо нэг модон сэлэм авчи. За яа. Одоо та нар гахааг бол нэг нэг хэд цогтын та нар хоёр цогт заяа. Хэдүүлээ тэгээд хэнийг цогцгоё. Yeah. Лама юутайгаа ойрхон байна. Туслаарай. Уйлж байна. За би нэг амьтан гаргачих. Минь туслаарай. Амин боллоо гэж одоо юу идэв? Одоо би танарт харуулъя да. Анаага. Skeleton. Энэ юу хүн бэ? Өгөөч. Юу хитэр Юу заяасан бэ? Би хулгайч биш. Би тэгж бодоогүй. Чи энд ганцаараа байгаагүй. Одоо энэ нэг Витер төрүүлчих. Витер бол чулуун спорттой. Гэхдээ хүний тухай би энд Одоо над руу survival болох юм бол дайрна. Харж байгаа бол одоо би registration-ыг уугаад одоо энэ харалтаа одоо энэ хар зүрхтэй болно. Нэг тон хэд цагт вэ? Ээ, хүлээ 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 хүлээ. Аймар хүлээ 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 нохой чинь. It's a lifestyle. Би гэсэн юм. Altura residence. Энэ нээлт яад шүү. Wither. Илүү дэмжлээд штэ нохой. Шөв дөрөв. Дөрөв болчлаа штэ. Нохой нохой нохой. Илүү зөгч байгаа хар. Slow flying. Аа та нар нэг ойлгож байна уу? Аа нохой бүчлээ. No way. No way. За чи. Та нар тэгээд би. Bye bye bye.